Талархал. Би бол Бурхан Тэнгэр өвөг дээдсийн хүсэн хүлээсэн хайртай охин. Би өдөр бүр амьдралдаа талархаж, хайрлаж байна. Бүх зүйл сайхан байна. Намайг хайр хүндэтгэл, дэмжлэг дүүрэн хүмүүс хүрээлдэг. Би тэднийг дэмжин тэтгэх дуртай. Бүх оршихуйд гүнээ талархаж байна. Дотоод хүч, сүнсний хөгжил. Миний сүнс ухамсар хайраар дүүрэн, би азтай хүн. Би өөрийн сүнс бие махбоддоо хайртай. Би өдөр бүр өөрийн зөн совин дотоод хүчиндээ итгэдэг. Амжилт, карьер. Би бол эд баялаг, амжилт бүтээлийн соронз. Би амжилтанд хүрэхэд шаардлагатай бүх бололцоог эзэмшсэн. Би намайг чиглэн ирж буй бүх амжилтуудад нээлттэй. Би бусдад амжилтанд хүрэх замыг зааж өгч байна. Хайр энэрэл. Би өөртөө болон бусдад хайр энэрэл, эрч хүч, эерэг эрчмийг түгээгч. Би өөрийгөө болон бусдыг ойлгон хүндэлж, байгаагаар нь хүлээн авч чаддаг. Би өөрөөрөө байх эрх чөлөөтэй, элбэг хангалуун, хүссэн бүхнээ хийж чаддаг. Мөнгө, эд баялаг. Би бол мөнгөний соронз, баялагын татах хүч. Мөнгө надад хурдан бөгөөд хялбар орж ирдэг. Үргэлж хангалттай хэмжээний мөнгө надад бий. Хүн бүрт хүрэлцэх хэмжээний мөнгө ертөнцөд бий. Би өөрийн болоод бусдын сайн сайхны төлөө мөнгийг зарцуулна. Зорилго, ирээдүй. Би сайн сайхан явснаар хайртай хүмүүсээ баярлуулж, сайнаар нөлөөлж чадна. Би өөртөө итгэж, зорилгодоо хүрч, мөрөөдлөөрөө амьдарч байгаадаа бахархаж байна. Би маш их ивээгдсэн бизнес эрхлэгч. Миний бизнес өргөжиж, би олон хүнд туслаж байна. Би эрүүл мэнд. Би эрүүл чирэг, гойлог сайхан биетэй, сэтгэл татам, эрч хүчтэй, ухаалаг бүсгүй. Би хурц хараатай, тод сонортой, яруу хоолойтой, өндөр мэдрэмж давтамжтай. Би бие махбод, оюун санаа, ухамсарын түвшиндөө эрүүл. Эх дэлхий минь энх амгалан байж, хайр энэрэл, гэрэл гэгээгээр дүүрэн байх болтугай.